Улаанбаатарт төрсэн байдаг. Тийм. Тэгэхээр таавал одоо 4 5 үе дамжсан хүрээний хүн байна. Уугуул. Би ер нь манайх чинь энэ Монгол орондоо бол хамгийн зөөхөл байдаг нь хүрээнийх. Хүрээнийх энэ. Бид нар чинь одоо би бас одоо ер нь одоо жахан гомрохо байдаг учир нь бол ерөөсө хүрээний одоо нийгэмлэг гэдэг юм уу одоо сая нам энтэр гэж ярьлаа ер нь хүрээнийх нь энтэр гэсэн тийм одоо манайд чинь манай энэ хүрээнд зочилж ирсэн зөнд сумын одоо юу гэнүү аймгийн ямар юм гэнүү ерөөс тэгээ нэг тийм юм болоод байдаг улсууд нийлж бариад л одоо янз бүрийн мэрэд байдаг. Тэгвэл бид нар ярьж байгаа тэгвэл уугуул хүрээний нутгийн зөвлөл гэж байгуулж болох юм. Одоо одоо буумд одоо тэгэл одоо тэрний чинь одоо байгуулах гэхлээр одоо 3 хүн олдох юм уу үгүй юу? Гэдэг нэг тиймэрхүү юутай болчиход байгаа байхгүй юу? Ягаад гэвэл нэг тэр одоо нэг 70-ад онд нэг хүрээнийх нь нэг нийлсэн байдгийг. За. Байна лээ. Тэгээ нэг бас нэг ингэж нэг нийлэх гэж оролдсон. Тэгээ тэр нь дотроос нь одоо нөө анчин дамдан гуай гэдэг юм уу манай буурал багш одоо юу гэдэг юм одоо 1-р 10 жилийн гэдэг нэг одоо нэг хитгэн хүн байдгийг нэг юм зураг. За. Тэгээ тэр нь дотор нь бол одоо яг нэг 20 хүрэхгүй хүн хэлж өгч одоо хүрээний уугуулууд энэ төр гэсэн тийм. Тэгээ одоо нэг тэр л тоонд л багтж байгаа. Таны аав оо Монгол улсын төрийн шагналт ардын зураач намха зүрэнго аль эмгийн хүн бэ гэдэг. За уг гарал нь одоо би бүр сүлд манай аав бол өмнөд нэг өөрийнхөө гарлын тухай бол өөр сайн мэдхгүй. Аа. Ягаад гэвэл эн чин 6 настай да бүтэн өнжирсэн байхгүй. Аа. Тий 2 ахтайгаа үлдээд ер нь хатуу ширүүн тэр чи одоо 20-од онд чинь 1919 онд биш үү бүтэн өнчрөөд. Тий, бүтэн өнчрөөд одоо тэгээд ээж нь 6-атад нь өнгөрсөн юм. Аав нь одоо аав төрөх тэр үед л өнгөрсөн юм шиг байна. Таны өвөө? Тий, миний өвөө. Аа. Би бол өвөөгийнхөө тухай юу нэг мэдэх юм бол байхгүй. Лувсан шарга гэдэг. Тэрний мэдэх юм байхгүй. Тэр уугуул юм нь бол одоо дунд говийн адац хавэс гэж байгаа тий. Тэр тиймэрхүү юм ярьж байна лээ. Та тэгвэл манай үгүй энд их сонин саяхан одоо саяч гэжтэй одоо нэг хэдэн жилийн өмнө 2-3 жилийн өмнө нэг хүн надад бүр амин чилчилсэн л дээ. Та нар бол шигштэй гэдэг овгийн уулсан. Шигштэй. Тий. Оо. Тэр чинь одоо дөрвөн энэ Монголын чинь дөрвөн одоо гол овг бейсинг гэнэ. За. Тэгээ тана өвөө чинь бол лувсан шарб биш лувсан бейс гэж хүн байш. За. Тэгээ одоо тэр чи манайх нь одоо уугуул гэдэг чинь одоо энэ богдыг одоо их дээр үйс л дагаж байгаа уулс гэсэн. Аа. Тий. Манай өвөө бол хар хүн байсан, гизэгтэй хар хүн байсан, нам хувтар нуруут тэнд лувсан бийсэл гэж тийм хүн байсан л гэж л одоо тий одоо тэр чинь одоо хаа өнгөрсөн хойно одоо саяхан л нэг тийм юм сонсож байгаа үүний таны өвөө хар хүн байж аа таны аа болохоор сахалтай хар сахалтай байсан та яагаад ийм шар хүн болчихоо ингээ цагаан сахалтай тэр генний мутац гэдэг тийм юм байдаг байлгүй дээ үгүй одоо бүүмэд одоо нэг иймэрхүүл төрөх шинжтэй л болцсон одоо гэртээ нутгтаа болохлээр хүн их гэж харагдаад лад үзэгдэл тий өөр газар очихлээр одоо өөр их болоо тий би бүр нэвтрүүлгийн хин танд хэллээ нөгөө таныг шин танихгүй юм бол годомжинд харжал энийг европын нэг хүн л явж гээ гэж хэлэхээр байна тий тэгчэд байдаг ер нь бүх насараа л сонсож байгаа юм дээр тэр нь тэгээ сайн муу тал гэж байх уу гайгүй юу за сайн муу нь юу юм те яг тэр орос сургуульд байхад бол их ад үзэгдсэн. Та аль сургуулиуд төгссөн? Би эхлээд бол одоо тэр биднүсийг жоохон байхад чинь одоо бид нэр бол энэ орос сургуульд одоо сурах тийм мод байсан юм уу? Орос 2-р сургууль байсан. 1-р 10 жил. 1-р 10 жил. Тий, тэр консулын
дүнж дээр байсан одоо тэр Орос одоо Монгол их сургууль гэн үү гэн үү тийм болцсон байгаа шүү дээ. Тэр чинь нь бол одоо анхны тэр зөвлөлт холбоот улсын элчин сайдын яамны хажуудах тийм нэг сургууль биш. Яа түүлдээ ийшээ 14 мөрөв болоод нүүснүү юу болсон гэдэггүй. Тэр сургуульд л анх орсон юм. Ингээд яг л тэнд л одоо Монгол гэж хэлэгдэж нэг тий нүд үзүүрдэгч л байсан юм байна лээ. Тэгэхээр жоохон байхтай хүүхэд байхад ч нэг л нэг би ер нь нэг жаахан тийм нэг арай бүрүү буруу үзэлтэй байсан юм уу ер нь. Аа мэдхгүй ер нь тэр тэднүүсийг янз бүрээр дуурахад одоо нилээн эсрэг үздэг тийм л хүн байсан юм шиг байлээ. Тэгэхээр яг л тэр тэгээд нэг тэг сүулдэ тэгээд нөгөөдхийн хаяа 5 дугаар ангиас 1 дугаар 10 жилд ороод тэгээ өнөөдрийн энэ байгаа маань ер нь 1 дугаар 10 жил тэр 59 онд Жавзан багш гэж нэг хүн миний аминд орсон. За. Тэг юм уу наа Жавзан багш маань тэгэд хятад сууж угаад ирсэн. Аа. Одоо манай л энэ одоо сүүлд тэр 40 мянга тех гэж яриад байдаг ч одоо тэр нөө чимэд гоо манай нэг тийм гэ маягийн одоо нэг байшин байгаа даа. Талхны 51-т байна уу? Нөгөө талд мөсчөнтэй. Тий. Тэр байшинд манай багш бас орсон. За. Тэгээд тэр чинь бүх юм нь таарад нэг ингээд нэг эвтэйхэн. Тэгээд манай Жавзан багш бол одоо намайг Монгол хэлтэй болгохын тулд ер нь нэлээд чармайсан хүн л дээ. Гэхдээ юу гэсэн бэ? Та багтаа монголоор хамаагүй ярьдгүй юм уу? Ерөөсөө. Үгүй ээ. Таны ээж бол орсон. Талхны ярэ. Аа. Тэг гудамжны ярэ гэдэг нэг юм байга юм. Аа. Тэгээд яг хөвдөө хүүхдүүдтэй зодолдож бариад л одоо тоглоод л хамт наргад л явжсэн. Аа нөө үйлг өгөөлөгт хүн. Нэмж хасгач байхгүй шүү дээ. Аа. Ямар ч тийм одоо ойлголт байхгүй. Наа сургалт байсан байна. Тэг ерөөсөө юу яриад байгаа юм? 5 дугаар ангиас 5 дугаар ангид орсон юм. Аа. Тэгээ ер нь тэр чинь хичээлийн лав тэн хагсын бол ойлгохгүй. Ерөөсөө шошмоо. Тэгээ тэр жил чинь бас шүү болоогүй байдаг чи. Бид нарт эксперимент нь багдсан юм шиг л манайх чинь туршлага бааз нэгдүгээр оромжтой шүү дээ. Тий, лаборатори зэрэг үл. Чойлсонгийн нэрэмжэд. Тий. Эх тийм сайхан сургууль болохгүй. Манай тэр туршлага бааз маань тэр жил юу яадаг вэ? Монгол бичиг орсон. Монгол бичиг ороод ирэхэд ир чинь бүр толгой эргэсэн нэг тийм. Одоо уйгурч Монгол бичиг. Ээ тэгэлгүй яхав үү. Босоо Монгол бичигтэй. Та одоо уйгурч Монголоор мэдхгүй. Үгүй үгүй тэр чинь харин би түүхийг ярьж ин л да тэр чинь нэг хагас жил зааж эхлээд тэгэж чи би ер нь мөнгөнд явж байгаа шүү дээ. Тэгээ тоог нь бол бодчихж байгаа. За тэр орс хэл мэл энэ төр гэсэн юмд нь одоо нэг тийм нэг бизнес хийгээд тий бусд хичээлүүд нь нөгөө физик хийм тоо тэр монгол хэл гэж одоо ерөөсөө үр гэж байхгүй. За. Тэгээ утга зохиол энэ төр чинь ер нь ойлгох юм бол байхгүй. Унших нь хувьд бол унштаач гэдэгсэн тэр чинь ерөөсөө л адгуус. Нэг зэрлэгсэн амтан маягтай. Тэгээд тэр байдал чинь бол ерөнхийдөө нөгөө нэг монгол сургууль чинь орос сургуулиас шал өөр. Тэр бүх харьцаа бүх юм нь шал өөр ад үзэгдээгүй. За. Тий. Тэгээд одоо ер нь манайх нь бол одоо яг үүтэ нэг нэгийг шоолдог нөгөө нэг амар. Аа. Тий. Юу ята хочилдог тэр элдвээ юм чинь одоо байлгүй яг уу? Байсан. Яг тэр үе чүүхдэл тэрнээс биш тий одоо чи ерлээ сурлыг зарн дуудах барих энэ төр гэсэн тийм ерөөсөө би тэр хэдэн жил болохтой ерөөсөө нэг ч багши амнаас нэг ч хүүхдээ амнаас бидний үед бол тийм байгаагүй шүү дээ. Тэр тусмаа орсон ирлиз юм уу одоо хурлиж биш тэр хэн ч тоодгүй байсан харин бүр зааш илүү дотно байдаг байсан баг. Одоо тэр тэнийг мэдхгүй зүгээр яг юу ер нь одоо нэг тийм тэр орс сургуультай харьцуулахад бол одоо тэр тэгэхээр чинь ерөөсөө би чинь юу гэвэл бас энэ ээжиг хүртэл одоо Монгол иргэн бол энэ төр гэж бүр янз бүрийн болж байж одоо
ээжигээ хүртэл бүр аав ээжигээ гуйж одоо үгүй ээж одоо болцоо ёо. Энэ нэг одоо яг гэвэл тэр Орос сургуульд байхад чинь манай ангид бол ерөөсөө дандаа нэг тиймэрхүү хүүхдүүд одоо ширэн дугаа юу гэдгийг дамжин сургуулийн хүүхдүүд өдр гээд ингээ Монголын элитүүд үү? Тэгтээ тэд нар чинь бүгдээрээ зөвлөлтэй харьяа. За тий ихэнх нь ерөөсөө тэр Монгол хүүхдүүд нь бол яг үүд тэр Монголоор л явчих. Тийм байт. Тий тэр нөө нэг энэ нэг газар дундын тэнгисийн хүүхдүүд гэдэг юм уу? Гэхдээ бид нар чинь бол ерөнхийдөө Монголын бас мундаг алдартай кино найруулагч Зандруугаан хүргэн тийм ээ. За тийм тал бий. За таны ах хүлүү дүү үйл одоо Лавгсрын жанчны хүргэн. Тийм. Одоо бурхан болцсон даа. Тэрээ бол одоо тэр үед бол тэр нэг хүмшээ тэгж ялгаж гадуурх гэм байгаагүй л баах гэж би бодож юм л да. Гэхдээ тэр тийм тэр ялгаа бол гээд тэр зөвлөлтийн харьяат гээд нэг арай өөр юм байна шээ. Аа. Тий, тэднүүсийн хувьд бол одоо бас нэг зөвлөлт гэдгээр одоо юу яадаг одоо юу бид нар чинь одоо монголчууд чинь одоо тэрний чинь одоо доор байсан гэдэг юм уу? Шүтдэг байсан гэдэг юм уу? Юу ч гэдэг нэг тийм юм байлаа шүү дээ. Тэгээд одоо тэр тэргээр нь тэрний л ярьж байгаа. Одоо тэрий чи одоо л баабар яриад байгаа болохоос ш бодит байдлаас бас аимшигтэй тэмч байгаагүй шүү дээ. Одоогийн залуучуудын ойлгож байгаа шиг. Үгүй үгүй үгүй. Тэр аимшигтэй ч юм байгаагүй л дээ. Зүгээр Орос сургуульд болохоор тэр чи дайны дараагаар миний хамгийн гол юу яасан юм чинь ингээд тэр дайны дараагаар бас одоо та нар одоо манай ахыг одоо линксэн тэгсэн одоо тэр түүх 5 дугаар ингээд чинь нэг түүх ордог юм билээ. За. Тий. Түүхээр болохоор ерөөсөө одоо баг л одоо чи одоо тэнд тим юм хийсэн энэ тэр маягтай юм яриад үү гэж байгаа шүү дээ. Тэгээд тэрний чинь бол би бас жоохон амссан харсан болохоор тэр багш нартайгаа бас жоохон тэрсэлдэж уярж одоо илдвээ юм болж исэн л да. Тэрнийгээ хэлээд байгаа байхгүй. Тэрнээс биш тэг. Тэрнээс биш одоо тэр Вабрын хилдэг шиг ч одоо мэдхгүй. Тэр арай өөр юм яриад байх шиг байна л да. А үзэгчдээ тэгэхээр Plus TV суугаар өдөр бүр 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд шууд явагддаг дотн энэ дэр нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор зураач Намхай Цэрэнгийн санчиргоо оролцож байна. Тэгэхээр санчиргоон аав бол эцэг бол Монгол улсын төрийн шагналт ардын зураач Намхай Цэрэн гэдэг хүн байсан юм аа. За юу найруулагч юу зургатынхаа доогуур нөө шууд холбогдох утсаа явуулаараа. Тэгэхээр үзэгчд маань өнөөдрийн манай зочноос сонирхсан зүйлээ дэлгэцэн дээр харагдж байгаа 98 та дугаар багш та 98 та дугаараар шууд холбогдож манай зочноос асуулт тавьж болно. Тэгэхээр таны аав эцэг Монгол улсын ардын зураач байсан. Таныг зураач болоход нөлөөлсөн үү? Эсвэл та өөрөө ирэхгүй тэгээд одоо интуицээр ингээд зураач болчихо? Эсвэл аав болвол гэж шахаад байв? Эсвэл ерөөсөө төрөлхийн авьяас нэг генд нь шингэсэн зүйл ингээд өөрөө ирэхгүй зураг зурмаар санагдаад явчихо? Эн хариулахд их амархан. Тэгэж ерөөсөө өөр амьдрал болоод тэтэж байгаагүй. Зургнаас тий, өөр төсөөлж байхгүй өөр юм болно. Юу гэдэг юм нэг тийм ерөөсөө л энэ зураач болно гэдгийг мэдчихсэн гэхэж одоо хайшаа юм мдэггүй гэхэж хайшаа юм ерөөсөө л одоо өөр амьдрал би мэдхгүй. За. За анхныхаа зочныг авчлаа. Та шууд нэвтрүүлэгтээ холбогдлоо. Зургтынхаа дуу бүр мөсөн хаачихад утсаараа асуултаа тавьж болно. Байна уу? Байна уу? Яа дурахгүй. Байна уу? Байна уу? Олон бие утсыг авчаад энэ яа дурахгүй байна. Байна уу? Байна уу? Энэ яа дурахгүй болчиход байна. Байна уу? За найруулагч энийг нэг үзэхгүй энэ утас дуурахгүй байна уу? За дараагийн төр завсаадах. Та яг зургийн чиглэлээр ямар сургуульд сурсан? Хуучнаар зөв талбад уусан. Эхлээд би Чех улсад. Чехэд аа. Чехословак улсын тий Уэрскэ гараж иштэй гэж жижигхэн хотод. За.
дунд сургууль гэдэг гэсэн. Зургийн дунд сургууль. Зургийн хэдэн онд вэ тэр? Тэр 63-аас 68 уу? Хөөх, яг Чехэд нэг Бужигнаан болоход тэр чинь байж байсан. Та тэгэхээр Чехэр бол одоо бас сайн ярина. Ерөнхийдөө хүн гадаад хүн байна гэж ойлгодгүй. Оо за, бүр акцентгүй ярина гэсэн үг. Акцент тий. Сайн сурсан бай. Уулна. Тэгээ яг нэг заримдаа бол тий. Нарийн сонсдог улсууд нь бол мэдээд идэгин дээ. Ярихгүй болохоор мартаж гэнэ үү? Мартахгүй гайгүй юу? Гүйдээ ерөнхийдөө бол гайгүй. Би бол бас нэг хүлээгээд автсан юмаа сурцсан юмаа нэг алдах их дурггүй. Дараа нь за дунд сургуулиа чихэд төгслөө. Дараа нь яасан? Дараа нь дээд сургуулиа бол одоо зөвлөлт холбоот улсын Ленинград хотод Репний нэрмжид академ, уран зургийн академ гэж одоо гэж яриад байгаа юм. Манай гол нь тэр чин Илья Ефимович Репний нэрмжид зураг урлал архитектурын дээд сургууль гэж явдгийг жинхэнэ нэрээр явуул. За. Манайхан одоо академи гэд хэлээд сурцсан. Аа. Академи гэдэг маань тэр академи художеств гэдэг нь одоо СССР гэдэг нь тэнд бас хамт нэг байшинд одоо суурилдаг тийм. Сайн юм. Манай анхны зочноор нөгөө бас зураач Данзан Балжирын инхтэй оролцож ирсэн. Бас репиник төгсөн. Тийм. Миний дүү. Таны дүү. Аа. За тэгээд репний акцемиг хэдэс өдөр хамт төгсөж юу? 71-с 77. За тэгэл төгсөж ирэл. За тэр бол тусдаа асуудал. За тэгээд тусд. Яг үгүй тэр чи манайх чинь нэг жаахан уран зураг одоо энэ урлагийн чинь хэрэглэхтэй жаахан нөө социализм гэдэг одоо тэр нэг өөрийнхөө ойлголтоор тэр ухтгуунаа тийм ээ тэр социализм гэдэг чинь одоо тэр уурлаг уран сайхан ер нь соёлыг бол одоо юу гэдэг юм те одоо тэр нэг улс төрийн одоо фронт байгийн байдлаар хэрэглэх гэж үзсэн нэг тийм улс шүү дээ. Социализм үү? Ээ тий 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 тэрнийг одоо бид нар ч одоо нэг тийм байлдагч байх ойлголтой эн чи хүрээд ирсэн чи биднийг тэгж ойлгоод байсан гэж байгаа шүү дээ. Тий тэгээ танд ч одоо ер нь тэр нэг хөрөнгөтн нийгэмтэй л одоо үжилцэх таарчнууд. Одоо тэгж бэлддэг л байсан шүү дээ. Тэгж ярьж байгаа болохоос биш тэрний чинь одоо бэлдсэн тэгж бэлдсэн юм бол байхгүй шүү дээ. Байхгүй. Байхгүй. Тэр Оросд ч байхгүй, тэр ч ядч тийм байхгүй. Герман ч байгаа. Тий, тий. Зөвлөлт холбоот улсад болох нэр яг нэг тийм нэг марксизм гэдэг юм уу одоо хичээл ордог байсан юм шиг марксизм дээ тэр чинь бүр заавал шалгалт манай ч ордог байсан герман инженери анги тэрнээс биш одоо юу гэдэг юм одоо та нар одоо их ёстой тех ёстой одоо тийм юм зур юм юм зур гэдэг тэгэж одоо шахаж үрж яаж байгааг үлдээ чихэд бол ерөөсөө тийм юм дуграачгүй тэр намайг тэнд сурж явах үед бол зөвлөлт холбоот улсад яг уу тэр чинь бас нэг тийм нэг үзэл суртлын нөгөө нэг заавал одоо гадаадын оюутнуудад одоо үзүүлэх харуулах тийм юмнууд бол сургуулийн зүгээс нэг тийм одоо юу гэдгийг нэг тийм ажил маягтай юм үзүүлж ирсэн л дээ. Ялангуяа тэр октябрын баяр маягаар гэхдээ тэр амьдрал сайхан амьдрал гэсэн. Над муу юм ер нь тэндээс нэг үлдээ. Муу гэж хэлж байгаа юм биш. Ерөнхийдөө бол ерөөсөө тэр чинь нэг тийм үе л байлаа тийм ээ. Тэгээ биднийс залуу байсан тийм ээ. Гэхдээ бид нар нөгөө ЖЧС буюу Времени гэдэг. Тэр цаг үеийн хүүхдүүд байлаа шүү дээ бид. Тийм ээ тийм. ЖЧС буюу Времени. Гэхдээ бид нар бол тэр Ленинградд бол жаргасан улсууд. За. Тий. Би бол одоо ерөөсө үзээгүй юм аа, мэдээгүй юм аа. Ер нь тэр Ленинградын энэ Репни сургуульд очисноороо бол би маш их баяжсан. За. Маш их үйлс. Ягаад гэвэл баяцсан гэр мөнгөргөө хүмүүс ойлгохгүй. Үгүй үгүй. Их нэг хэж баяцсан юм гээд хүмүүс буруу ойлгочихвол. Тэр чинь ямар баян гэдгийг. Гэхдээ одоо бол хүмүүс тэгжл бодож байгаа шүү дээ. Яг тийм хөрхий зайл бол тэгээд гайгүй болно дөө. Одоо төр байлгүй гэдэг чинь. Зүгээр одоо тэр баяжчих чинь бол бид нар очоод юу яхад нэг оюутны үнэмлэхээр Эрмитажд үнгүй ордог. Тэг нэг тийм анхны бололцоо. Тэр
Тэр бол юу гэсэн үг вэ? Гэвэл одоо ерөөсө мөнгө төлөхгүй дуртай үед ороод хэдэн цаг болно уу? Ерөөсө дуустал байна уу? Чи тэндээ амьдрна уу? Ерөөсө ороо туугдж гараа. Тэр үзэх харах юм гэж. Хамаг юм артал амаа ангаагаар зургийн хурд одоо гөлрөөс уучих баг. Гэхдээ тэгчч бас ойлгож болно. Тэгтээ тийм биш л дээ. Тэр чинь сурна гэдэг чинь заавал тэр юмаа үзэх хэрэгтэй байхгүй. Үзнэ гэдэг чинь шинжинэ гэсэн үг байхгүй. За. Тэгээ шинжинэ гэдэг чинь бол зүгээр нэг ингээд очиод гөлрөөд суух нь юу юм? Тэр харьцаа композиц юу сурах юм маш их. Тэгээ эхлээд тэр чинь нэг 2-3 жил тэр одоо агуу том цуглуулгатай бол танилцчихаг. Юу байдгийм, хаана байдгийм, хүн амьтан. Тэр чинь байгаагаасаа өшөө цаана байгаа фондуд гэж байна. Тэгээд тэр би бол их ачтай хүн. Одоо манай энэ ширин дугаан нэг дагуул хүүгийн эхнэр гэдэг нэг Нора Новгородова гэж Монгол судлаач палеонтологийн хэхтер авгаа байсан. Тэр хүн маань намайг дагуулж очоод Эрмитажийн нөгөө нэг одоо энэ дарга цэрэгтэй нөөсө тэр профессор докторуудтай танилцуулаад за та нар энэ хүү тусалж өгөөрэй. Энэ Монголоос явж байгаа юм шүү. Одоо та нар энэ гэдэг нэг тийм гарнаас маань ингээд өөрөөсө дагуулж ороод л нэгдүгээр курс дээр шүү. Курсын таны хараад гайхгүй гоо Монгол гэсэн энэ хөрчтэй Европ царайтай хүн. Тэгээ сүулдэ нөгөө улсууд чинь танилцаад баярад ер нь их хацтай. Тэгээ тэнд бол манай одоо нэлээд олон улсууд тэгээ тэр чи нөгөө дамдын сүрэнгой ирж очоод гардаг явдаг одоо тэр чинь бас нэг тэр монголч эрдэмтдтэй очиж бас уулзаж байрч одоо тэдний гэрээр энэ төр орж гардаг одоо манай бид надтай хамт чинь пүрвсөх гэж их агуу монголын том агуу зураач байсан. Тий үлзий хотго одоо энэ амглан баримлчин ингтэй үн энэ төр гэд бид нар нэг долуула нэг үе их нэг үе очив. За нэг жил өө за долоон монгол хүүхэд боод ирж байгаа байхгүй нөө академийнхэн үснээр цагаад ирээсээ. Нөө овсын 7 хар гэдэг шиг. Монголын 7 хар гэдэг чсэн. Тий. Тэгээ биднээс одоо Элбэг Дорж гэдэг одоо нэг их сайхан хүү байсан бас зураач. Ингээд биднүүсийг очиход бол ерөөсөө тэр ухтаж явсан ерөөсөө тэр үеийн Монголыг мэддэг болсон. Манай зураачд одоо тэр академик бас тодорхой нэртэй устай болсон. Тэгэхээр та нараас өмнө бас монголчууд төгссөн гэсэн үг. Тэг л үгүй яах вэ? Манай Рэпни академикч анхных нь бол одоо Лувсангийн Гаваа. Аа. Ардын зураач тийм үү? Лувсангийн Гаваа гэдэг маань бол академид одоо хүртэл одоо өвгчүүд бол дурсж ярддаг тийм хүн биш. Тэр бол одоо ерөөсөө тэр багш нарын одоо зөвлөлтийн зураачдын одоо аманд орсон юм байсан шүү. Тийм бүр шүтэн шахуу. Ерөөсөө манай гаваагуучын их олонтой их найрсаг ер нь их тийм их сайхан хүн байсан шүү дээ. За нэг зочин авчлаа. Сонсож байна уу? Ано. За, сонсгоно. За, та зургийнхаа дууг аярахан бол. Зургийн дуу сонсоход тэгвэл зэрэгтэй хэрэг байна. За, та уцаараа шууд асуултаа тавьж болно. Тэгээ. За, сайхан өдрүүд болж байна. Та нөхдөдөө баяр хүргэе. Та бидний зүйл асууя. Зургийн маань одоо ээж ямар хүн байсан бэ? Тэгвэл миний дууч үйлчнэр бол одоо их сургуулийн оросчны багш байсан хүн байдаг болов уу гэдгийг бодж байхыг энэ тухай толцоо ярьж өгч туслахгүй юу? Миний багш байсан байх магадгүй энэ хүний хийж иштин гэдэг одоо сайхан буурал өстэй сайхан тийм одоо хүн байсан гэдгийг бодохыг үнэн хутлааг мэдэхгүй байх өрөөс нь асууя да. За өрөнгөө дээ. За баярлаа. Минийж Елена Иосифовна гэж хүн байсан. Энэ их сургууль
анх юу яж хад хүн эмнэлгийн ангийн төгссөн эмч болно. Орос хэл бол зааж байгаагүй. Манай ээж маш сайн тань. Манай ээж бас их сургуулийн хувь эмнэлгийн ангид явж байсан. Тийм баг. Тэр намайг нэгдүгээр ангид ороход л манай ээж их сургуулийн нэгдүгээр ангид орсон. Аа. Тий. Тэр чи одоо бас юу ч техэд чинь сургуульд болохоор энэ их сургууль чинь дандаа орос багш нар байсан. Тий. Монгол багш нар нь баг байгаагүй үе юм уу та. Гэхдээ боловсон хүн байхгүй байсан. Тэгээд тэгэхэд одоо манай ээж одоо бас тэр юг их ачтай төгссөн тийм юм. Тэгвэл яг эмлэгт бол ажиллаагүй. Тэгвэл яг хөгжин бүжгийн сургуульд одоо эмч хийжсэн одоо бас бус газар нэгэн олон жил одоо эмч хийжсэн л хүн. За. Үзэгчтэй тэгэхээр манай өнөөдрийн шууд нэвтрүүлгийн зочноор дотн энэ дөр нэвтрүүлгийн зочноор зураач Намхай Цэрэнгийн санчирхаа оролцож байна. Тэгэхээр Монгол Улсын төрийн шагналт ардын зураач Намхай Цэрэнгийн хүү санчирхаа оролцож байгаа маа. Тэгэхээр доор харагдж байгаа утсаар та нар шууд асуултаа тавьж болно. Тэгэхээр найруулагчаа би нэвтрүүлгийн өмнө санчирхаан гэрт очиж нэг баг зэрэг зураг кино зураг авсан байгаа нэг хэд гурван юм сонирхуулах гэхээр тэр кино зургийн маань нэг тавихгүй юу зурагтаар. Викерсторф гэдэг тэр нэг тосгон. Викерсторф. Тий, Викерсторфын 26-аас 30 онд байсан тийм ээ. Тий, энд эдгээр 26 оны сүүлээр 27 оны ихээр очив. За. Очиж суралцсан юм манай намдахгүй энэ тэр гэдэг. Аа мэдлээ. Тэр үеийн зургнууд багхгүй. Энд одоо хууч Монголоор өөрчлөгдсөн юм байна та. Энэ их сонин зург багхгүй. Дэр Ферван дэр юу гэнэ хүн студиернд энэ Монгол энэ Дойчланд und аа энэ сонсоход бас Франкрайх Англинд юу гэнэ Америка гэж байна. Тийм байна. Тэгээ яг тэр үеийн нөгөө нэг маягаар хийсэн биш үү? Бичлэг нь болохоор одоо бид нарт уншихад бид нар чинь сөүлэн үед бол арай ингэж бичдэг арай өөрөөр бичсэн. Наад чинь одоо жинхэнэ сайн байна уу? Жинхэнэ одоо шробах маягийн одоо юу гэж бичсэн юм бэ? Аа. Энэ манай 40,000 тийм. Оо тийм биш үү? Дүнгэж тий, дүнгэж 40,000 чинь юу яаж байгаа? Баригчээс үгүй бай. Тий, баригчээс үгүй нүд. Гэтэ чи яхара энтлэн дөрөнг давхар штэ бол. Цаад нь хүнсний хойртой нүг. Манай нөө ихтэлгүрийн хажуудлын гээ маяг юм бэ? Аа, тийм ч. Нөө нөө хүүхдийн тоглоомтой. Тий, тий, тий. Талбай. Нөө мэдгүй яах вэ? Тэр тий. Тэр миний багнаас өнгөрсөн гац чи 1-р 40,000 тий. Хэдэн байшин тойрол өнгөрсөн. Энэ аав энэ хоёр чатрын эсхийс нөө Намхай Цэрэнгийн зурсан дүр. Тий, тий. Энэ ч дандаа аавын зургнууд байхгүй. За. Тий, тий, тий. Миний юм энэ дотор нь хоёр урал байх ба. Тий, энэ бас тэр нөө манай тэр дуур их чинь нөө 40,000 тий ч гэсэн тэр. Аль энэ аа энэ хоёр чинь тий. Аа зөв. Энийг хин зурсан юм? Аа баа. Аа. Тий. Энэ бүгдээр аавын зургнууд. Намхай Цэрэнгийн гоч би сая нэтэс харлаа л да. Юу 92 онд болсон болсон байна штэ. 13 оны хувь юм байна тийм ээ. Ээж одоо ямар гэж хурлаг гэдэг. Энэ миний зург. Аа. Дээдлээс нь одоо график, одоо график маягийн гэдэг юм уу та. Япон тоглоом гэх юм. Энэ цаг гэж тийм. За. Энд бас нэг юм аав юм уу юу вэ? Тэр нөө өвлийн. Тэр нөө Хай 40,000 тоо. Тий, тий, нөгөө 40,000 чинь. За, тийм бай. Тий. Нэг юм. За. Таны урланд орох уу? Тий. За. Ээж хэлжэл ер нь таны ээжийг аав ээжийг сайн таньдаг мэддэг байсан гэж. Тий, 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 тий. Манай авч 14 оны их л тоо. Аа за тийм баг. Тэр бол тэр үеийн улсууд бол бие биенийг амтахгүй те. Тий, хөрөөнийх нь ер нь энэ чинь одоо хиний юу вэ?
утам судартай юу те хийдэн л мэд. Гэхдээ яриад байвал тэгээд баг хамаатан болохгүй байж та ядэр чи. Монгол чи хүн Монгол хүн чи яриад ахарч нэгэл хамаатан болохгүй явж явчихдаг үсттэй тийм ба. Тэр хавцаар юм л та ер нь. Хамаатан сатан ер нь. Хай. Сайн хэм бол ер нь юм болгоно л болох ба. Та ер нь одоо хэдэн жил зураг зурж байна аа? Бүхнасаараа. За. Хэдэн жил гэхгүй ч дээ. 68 жил зураг зурж байна. Тий. Та 46 оных тийм ээ? 47 оных. 47 оных. За тий 68 жил. Тий. Ер нь хэдэн нэг тийм өрхөө л одоо. Төрснөөсөө хойш өөр ажил бол мэдэхгүй. Энэ дотор одоо хамгийн үнэтэй зураг гэдэг юм уу тэр зураг байх уу? За өстэй нэг одоо нэг үн хөрхээр одоо энэ зураг бол хамгийн хүн хөрөндөө гэхээр энэ нэг сонин зураг байна. Тийм. Үн хөрөхгүй юм гэж байхгүй юм. За энэ дээр бол оюунгаа тэр доор сууж гээна миний мэдхийн. Намгай цэрэнгаа тэр дээр сах. Айдуугаа дунд нь зохиол зойдо. Хамгийн тэр доор талд нь хөгжмийн зохиолч мөр дөрж гоо. Тэр аа фокус таад. Чимэдгүй хоёрын хооронд бол энэ чимэдгүй аль вэ? Тэгэд энэ энэ цэрэг ховчтой нь. Аа ховчтой чинь чимэдгүй. За одоо нэг эхээгийн дунд нь дээ. Хацсан албаны эхээг яав чимэдгүй аваа. Тэг хажуу талд нь тэр сохтон бүдүү бах. Дэмдэн сүрэнгүй. Хөгжмийн зохиолч. Аа миний энэ камерас. За яг энэ эднийг би дараа нь аваад зураг дарья. Өө иймэрхүү зөндөө юм би. Хата энэ би зүгээр зураг ерөөсө урал мэдэхгүй хүн. Хамгийн үнэтэй зураг та ер нь зураг зургаа бас зарж өмдөрнө үү гэдэг. Тийм ээ тийм. Ерөөсө тэгжлээ өмдөрчих юм чинь. Ноот шүл одоо. Хамгийн дээдлэн ер нь хэд нэгээр зарж үзсэн. Хэдэн доллараар гэдэг юм уу? Мэдэхгүй. Ноцо. Би ноцлаад байх юм юу гэхдээ би ер нь тэгээд дэрч. Гэвч хамаагүй ер чинь нөгөө татварын албамалт нэхэд бүү мэдээ тэр. Тий, тэр бол одоо танихгүй шүү дээ. Чи зөвхөн араагүй. За. Тантай уцаар ярьж байгаа гэсэн шүү дээ. Тэтгэр авах гэсэн чинь. Тэрсэн гэлээ. Энэ хэн зорсон зураг уу? Энэ аа өөр. Өөригөө зорсон. Автопортрет гэдэг. Автопортрет гэдэг юм тий. Энэ их сонин зураг байна. Энэ одоо Монголын одоо энэ эдгэрчний нэг юм нэг хэдэн хүн нийлээд анхны одоо ерөөсө янз бүрийн юм сонирхож хийж байгаа. Юуны Тэр 25 оны ямар зураг вэ? Манай ЖЖ тэр дунд энэ Монголын анхны хөгжимч ЖЖ гэхэрийг хин нэг ЖЖ гэхдээ чи одоо манай энэ аавыг өргөж авсан нэг 6 настай өмчрөөд Ятсан байхад 8 настай дүн өрчилж авсан одоо энэ нэмэгтэй байхгүй. Гэхдээ манай ээж бас жээжэл гэж ярьдгийг. Нацаг ихч. Аа. Тий, нацаг ихч чинь жээж гэдэг. Аа. Гэхдээ ээжд бас жээж гэж хэлдэг зөндөл хүн байсан юм аа. Байдгүй яах вэ? Энэ чинь бид нар чинь хотын улс чинь ер нь тэгээд энэ хүний соёл шүү дээ ер нь хэлээ. Тэр танаа ээж байна аа. Тий, манай ээж Таны ээж үл яг цэвэр оршин байсан уу? Бурьян дуу. Өөдөө оршин. Орос тэр мэдгүй тэр одоо тэр гарал нь бол нэлийн тийм бас яривхтэй энэ манай гурав хэм бай энэ гурав бол. Энэ манай Зандра хатма. Аа Кананаар Зандра уу. Энэ залуугийн зураг нь энэ Москвад Энэ авто энэ хоёр таарлцсан байх. Метрополь юм уу цаатах биш юм бэ? Метрополь биш. Наад чинь нөө Москва голын цаатал нөө гүүрний хажууд зогсож байгаа юм. Аа. Тэгээ энэ хажууд талд нөө агуу хөгжмийн зохиолч манай одоо наа чи туул байхгүй шүү дээ тий. Байлгүй явах бай. Одоо дуутагаа явж байгаа үлээ. Гот байх л ёс тоо. За. Би андуурчааг бол дуу байх л ёс та юм ба. Намцаа яж байгаа. Таны зургийг авч уулна гэж дээ уянга гэж. Үгүй иймэрхүү байдлаар за уучлаарай. Үгүй яах вэ? За за за. Хөр үзөгчтэй өнөөдрийн нэвтрүүлэгт Монгол улсын төрийн шагналт ардын зураач Намхай Цэрэнгуан хүү зураач Санчиргоо оролцож байна.
Тэгэхээр найруулагч болж өгвөл өгсөн бас нэг намхай цурмгатай холбоотой нэгэн дээр үеийн хитэн хар зурнууд байгаа. Тэрийг үзүүлэх сайн байна. Тэгэхээр хөөн бас тэр зургийг тайлбарлал тэр бол Монгол улсын түүхтэй холбоотой бидний эцэгхийн түүхтэй холбоотой ийм зургууд байгаа. Тэгэхээр болж өгвөл тэр зургуудыг бас өгөөрэй. За энэ бол та өөрөө тайлбарлах уу? Тийм. Намхай цурмгаан залуугийн зураг байна тийм ээ. Тийм, энэ 56 оны зураг. За. Энэ театрт зураг хийж явах юм. За, Намхай цурмгаан чинь Монгол улсын анхны одоо театрын дараа, галт театрын дараа гуйлаа. Дуур үжгийн театрын. Дуур үж, одоо академик театрын дараа. За, энэ бол одоо энэ аавын 50 жилийн ойгоор 63 онд. Тийм, 63 онд 50 жилийн ойгоор одоо манайд ирсэн театр соёлын одоо гарамгай үзэгт алтан үеийнхэн алтан үеийнхэн зүтгэлтэнгүүд одоо энэ дотор тэр урт толд нь байгаа тэр шийтэр гоо энэ тэргээд одоо энэ одоо та нар өөрсдөө таньж мэдж байгаа байлгүй дээ би тийм манай энэ одоо энэ чинь цирк одоо тэр ойгоор бол би өөрөө байгаагүй 63 онд яг чекэс сурж ирсэн тийм очичод байсан тэр намайг байхгүй хагаар эдгээр ийм гоё юм хийсэн байлээ. За оо энэ л одоо энэ гроза гэж одоо Островскийн зохиолын одоо гол баатрууд нь. За энэ юу Гомсронгой хамгийн наан байна гэж шүү. Гомсронгой тэр сахалтай нь тий. Гомсронгой баг шүү. Тий. Тэгээ энэ одоо манай тэр нөгөө хөгжим драматик театр гэж байсан шүү дээ. Тий хөгжим. Тэр үеийн. Тий энэ ч одоо 54 5 оны л үеийн юу жүжиглдэв. Манай их том жүжиг авч тавьсан нэг тийм энэ хятадын буурал үсгүй гэж одоо тийм жүжиг. Бас манай тавьчихсан. Манай тавьчихсан. Тэр хятадтай харьцаа сайн байх уу юм шүү дээ. Энэ тий одоо энэ хятадын зохиол шүү дээ. Тэгээд энэ буурал үсгүй энэ чинь нөө манай Монгол цэргүүд очиж өдөр тэр чөлөөлөгтэй энд оролцож байгаа цагаан ирм цаана харагдаж байна. Цаана харагдаж байгаа тэр энэ яг тэр хэсэг одоо чөлөөлөгдөж байгаа. Одоо энэ Монгол дэм хятадын жүжиг тоглоё гэвэл хүн амт үзэхгүй болох байх та бар. Үзэлгүй яах вэ? Үзэхгүй. Үзэлгүй яах вэ? Бүгдээрээ хятад дург болчиход байна шүү дээ. Үгүй бодлаа бодлаа. Энэ тэгээд хятадгүй хайчдгийн. Тэгээд дээрэл дуртай байгаа л да. Үгүй дээрээ дорггүй одоо тэр одоо энэ тэр хэсгээс энэ аав энэ жүжигийг хийгээд анх одоо төрийн шагнал авсан юм. А энэ жүжигээр энэ жүжигээр энэ буурал бүсгүүгээр хэдэн он төрийн шагнал авлаа? Уу харин одоо би бас одоо яг сайн санахгүй зүгээр энэ чинь одоо 50 оны л тий. А тий үе. Энэ жүжиг бол одоо тусдаа. За энэ одоо тий энэ их тэнгэрт Ой наа атын жишээ сувтагаа мөн үү наа сувтагаа энэ цариов гэдэг одоо тэр мхатын гол захирал байсан тэгээд ардын жүжигчин одоо зөвлөлт толгойд улсын баатар энэ төр байсан баг шүү тэр эрэгтэй тий эрэгтэй их том их том жүжигчин их олон кинонд тоглосон дөө энэ манайд чинь тэр малый театр ирсэн шүү дээ аа Монгол за тий тэр үеийн зураг Аав нөө театрын дарга байхтай хүлээж авч ирсэн энэ юу энэ Аа за энэ чойжлын чимэд хамгийн амттай байна. Оюунгаа Оюунгаа дээр хамгийн намх нь байна. За танаа Намхай цурмгаа дээр зогсож байна. Чойжлын чимэд гэдэг маа нөгөө Монголын ардс холбооны инх шүү дээ. Одоо инхийг яав. Тийм. Манай чойжлын чимэд гоо чинь хамгийн сайн орчуулагч бэсэн шүү дээ. Орс хэлээр сайн. Орс хэлийг одоо ганц манай Монголд бол одоо шууд одоо орчуулга хийдэг гэдэг. Синхрон орчуулга хийдэг тийм үү. Энэ яаж? Энэ манай театрын одоо дуур бүжгийн театрын дээд одоо ийм том зал байдаг юм. Зургийн зал. За. Их алдартай зургийн зал. Энд одоо Шийтэр Сүхбаатар гэдэг одоо нэг их сайн зураач байсан. Тэр хоёртой хамт одоо аа энэ урт толд нь юу яаж байгаа. Задник гэж одоо тэр зургийн одоо жүжигийн арт талд байгаа тэр задникийг л хийж байгаа зурж байгаа байдал нь л да. Аа. За дараагийн энэ манай
драмын театрынх нь юу Апас нэг хэсэг драмын театрт ажиллаж ирсэн. За. Тэгээд энэ драмын театрынх нь одоо хээл одоо хөдөө гарч эрүүл агаартал гарч байгаа байдал да. За. Хөдөө театрынх нь. Одоо одоогийнхаар бааса ах гэдэг юм хэлж байгаа. Энэ одоо Монголын анхны цирк тэг үеийн зураг хөш энэ ямар зэрэг аа тэр хамгийн хар тэр тий одоо баруун гартал манай ээж бас анхны циркэд акробатч нар явж ирсэн шүү дээ. Тэгээ энэ дотор байж магадгүй шүү. Би арай холдоод харахгүй байна энэ. Энэ Английн нэг сайтаас олдсон зураг. За. Тэгээ энэ одоо энэ дотор чинь Судномгуа энэ төр гэдэг үү тий манай ер нь урдаа бэрдгэл одоо циркийн тэр чимэд дугаа тэр цагаан замчтай одоо хөгжимчин энэ дээр нөгөө хөгжмийн зохиолч маяго байх хэрэгтэй байхгүй манай ээжийн зураг аллаа байхгүй хаа халта тагт маягоч нь ингээ канатан дээр дөвөр барээд хөгжмийн зохиолч маяго манай ээжи өстө зүү арах завсаргүй найзуудээс цогцломогоо байх хэрэгтэй харагдахгүй байна за энэ аав одоо тэр итүүднийхээ барээд тэр сонгины болон хавцаа явж байгаа юм шиг байгаа маа тэр тийм зураг зурж л явж байгаа за тэр гартаа барээд байгаа тэр хайрцаг нь бол одоо бодгийн хайрцаг тийм зургийн хайрцаг хичүүдник гэж одоо бид нар нэрсэж нэрсэд заншсан нэг юм орс үгээр тийм бодгийн хайрцаг энэ аа 36 оны үед энэ нөгөө гүр Монголын гүр барьж байхад энэ Монгол транс тийм байгаад яаж намхаа зургийн гүр инженер болсон инженер тийм инженер гэж одоо нэрлэлцсэн Манай Монголын анхны бүх том гүрүүдийг намхай цурнгоон проектээр баг барьж ирсэн биз дээ тийм. Тийм, энэ их сонин түүх шүү дээ. Ер нь бол одоо энэ өөр улсад байдаг түүх юм уу үгүй мөн мэдэхгүй зүгээр манайд бол энэ 16-т тэр Германаас эдгээр чи 30 онд ирэхэд 16 настай байшаа. За. Тэгээ ирэхлээр нь энэ нэг Оросын хэдэн инженеруудыг дагаад тэр юу яа тэг гүр бэргэд явуулсан. Тэр ажилд оролцоод яв гэж. Тэгээд тэр чинь очиод нэг тийм дагалдан техник чинь тэр хийж байгаа сүулдэ нөө орсууд нь бас янз бүрийн хэрэг түүгт оролцсон юм уу яасан юм уу тэр энэ юу гарч юм уу орсууд нь орсууд нь аваа явцсан. Тэгээд тэр 36 7 оны үед бол ерөнхийдөө 7 8 оны үед бол ерөнхийдөө аав Баргад би таасан нэг тийм нэг гүр бэрдэг. Тэр үед бол нэг 3-4 том гүр. За. Хэрлэнгийн 2 гүр. Тэгээ сонгины гүр. Үгүй. Тэр юу ярмагийн гүр гэж. Ярмагийн гүр. Ярмагийн гүр энэ төрийг барьсан. Одоо том гүрүүдээс нь. За. Одоо манайх ярмагийн гүр, наадмын гүр одоо энэ төр гэж ярддаг. Одоо тэр Гүр инженер бол одоо маш хэцүү шүү дээ. Тэр бол одоо хамгийн хэцүү юм нь байсан л да юм амьдралд нь бол. Ягдгүй л тэр гүр юу ячаад сүүлд нэг 56 7 оны үед намайг нэг дагуулж нэг ихтер ярих ус. Юус уур ярих удгүй. За. Тэгээ энэ одоо санаж байхад одоо энэ хөгжмийн зохиолч Дандын Сүрэнгуй энэ Чойжлийн Чимэдгуй Ванган энэ төргээд нэлээд хэдэн улсуудтай хамт одоо энэ хотын гүйцэтгэл захиргаагийн энд алтай зоч бодлол гэж байна шээ. За тий. Тий тэрний чинь доор нэг алтай ресторан гэж байлаа л да. Тэнд л дагуулад орцсон. За. Би тэгээд жоохон хүүхдүүд аавыгаа дагаад тэнд орцсон. Тэгээд л одоо нөгөө нүүд үлдээ чинь арих уугаад л сохтоод аав. Тэгээд намайг бас нилэн зовоосон л да. Аа манайх тийшээ ийшээ гэж би арай гээд нэг гэрлүүгээ чирж орсон юм. За. Тэгээд тэгсэнгүй гэдэг чирээд байх надаар даажгэнсэн байна лээ л дээ сүлд. Тэгээд одоо битгий гомдор энэ юу яасан шүү над. Тэгсэн тэр гүр барьсан хүн чинь 6 жилийн 25 жил ер нь ял авдаг юм байна. Яхара. Одоо үгүй яхав тэр чинь ерөөсөө тэр 25 жилийн дотор хэрвээ гүр нуурж шатаж одоо юу байдгийг олох юм бол тий. Аа нөө үчиггүй ерөөсөө тэр хан тулгаад л буудчихдаг нэг тийм хуйлтай байсан юм уу? Монгол дөө. Тий, тийм хуйлтай байсан юм уу? Тийм
одоо заавар юутэй байсан юм мэдэхгүй. За. Тэгээд аав нь одоо тэр юугаа одоо тэр ялнасаа мултарлаа гэж одоо тэр нүүд үлчин нийлж одоо хамт одоо тэгж л нэргэцэн гэж байгаа мó хайши юм одоо нэг тиймэрхүү юм ойлгоцсон байхгүй. Тэгээд тэр бол одоо сүулт надад юу гэж ярьсан гээдгөө энэ ч одоо би бол их санаа зовж ирсэн юм аа. Тэр 20 хэдэн жил ерөөсөөгөө энэ одоо хэрвээ надад одоо гэр яг тэр модон гүүр чинь яач магадгүй шүү дээ. Нэг нь гал тавих байрах юу нэг тэр осол одоо зүгээр одоо шуур юу гэдэг үеэр ирж байдг юм уу одоо энэ чинь лав 63 4 оны үед хэрлэнгийн модон гүүр зүгээр л байсан. Би авто хамт тийшээ загсан гэж яхад тийм үү тийм байдг л байсан. Үгүй энэ чинь бүр та хэрлэнгийн гүүр чинь 70-80 он хүртэл байсан шүү дээ. Тийм тэгээд мал хөлөр гадаг одоо энэ зүрийн юм байсан. Зүгээр тэр юу тэгээд тэр хугацаанд одоо яг одоо хэрвээ би буудулчих юм бол одоо энэ чинь энэ гадаад хүн чинь одоо хоёр тий нэг юм хоёр хачин хүүхдтэй одоо энэ чинь яаж амьдрах болж байна тэр юмаа үтцсэн уус байхгүй бид нар чинь тэр 30 40 оны хамаг юмаа үтцсэн энэ чинь бүгд одоо шорон оронгоор ороод гарцсан тийм уус чинь тэр чинь нэг үеийнх нь намдгаа байсан бүгдээрээ тий энэ чинь танаа бол харин суугаагүй суусан бас суусан юм 6 сараа бол суугаад гарсан шүү дээ. Яага суулаад ирчих. Өө тэр чи сүүлд үгүй яах вэ? Бас л одоо тэр хин яа юу гин мэдхгүй байгаа тийм. Тэр чи сүүлд нэг тайлбар бичихтэй бол одоо нэг өөр юм ярих та нэг өөр юм тийм л хүл улс байсан шүү дээ. Тэр чи одоо гадаадд сурлаа гэдэг одоо ер нь тэгэл бүгдэл одоо Япон Германы тагнуул бол. Тагнуул болчихно гэдэг. Үзэгчтэй Тэгэхээр Plus TV-ийн телевизийн 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд шууд явагдаг дотн энэ дэр нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор зураач Намхай Цэрэнгийн санчиргоо оролцож байна. Монгол улсын төрийн шагналт ардын зураач Намхай Цэрэн агшны төрсөн хүү байгаамаа. Тэгэхээр уг нь би таныг өрөө таны тухай ярьмаар байдаг. Хоёул аавын тухай яриад байдаг. Уул би бол амаа ангаагаас сонсоод өмөр байв. Гэхдээ үзэгчд бас гайхаж байгаа. Тэр өөрийнх нь тухай ярихгүй л ингээд аавын тухай яриад байдаг гэж. Гэхдээ яг уу одоо хоёул таны тухай ярив. Та одоо зургийн хүн. Та хэллээ. Одоо өнөөдрийн хүртэл зургаас өөр юм мэдэхгүй ээ. Ерөөсөө л хийдэг юм. Тэгээд нэг тантаа уцаар ярьж яхад тэтгэр яаж ийн гэсэн чи тэтгэр өгөхгүй байх гэсэн. Яагаад өгөхгүй байх гэхээр өгсөн л дөө. Аа. Сүлдээ өгсөн. Аа, сүлдээ. Тэтгээр өгж байгаа улсууд бол үгүй таа чи ерөөсөө энэ улсад ажил хийгээгүй зураг зураад ирсэн гэж. Гэхдээ зураг зураг гэж ажил үздэг. Үгүй ээ. Тэр улсуудад л өөрөөр боддог байлгүй. Манайхны нэг онгоо үүдэг байхгүй юу? Зураачдын. За. Дунд тий. Хүүхд сургуульд очиод л оо танаа авчи юу хийдгэн гэсэн манай юу ч хийдгүй ерөөсөө өглөөс ороо зураг зураагаар л сууж яддаг юм хийдгүй гэж тэр онгоол яваад ирэх шиг байна одоо үрдэл тийм монголчуудын одоо бүм мэдээ тэр манайхны л одоо санаа зураг зурж байгаа хүн ер нь хийж байгаа юм байхгүй тэр зурга зүгээр өгөх ёстой нэг тийм санаа байдаг байхгүй юм тийм одоо одоо бол зүгээр өгнө гэж байхгүй шүү дээ. Өө тийм ээ тийм. Гэхдээ ер нь бол одоо тэр үед манай биднүүсийг залуу байх үед чинь одоо юу нэг одоо ерхий хуруучны нэг паспорт дээрээ суулж аваад ч юм уу нэг үнэмлэхэн дээрээс авцраад нэг ингээд үгүй нэг буян хийгээж манай хүн өнгөрчлөө. Хөргийн зураач өгөх. Хөргийн зураач. Аа ийм жижигэн зураг. Тий, тэгэл л одоо тэр чинь одоо хийж өгнө шүү дээ. Тэр чинь одоо үгүй гэж хэлэхэд бас эвгүй. Тэгээд нөгөө улсууд нь одоо заримдаа шан мөнгө гэдний хэдэн төгрөг өгдөг. Ихэнх нь бол ерөөсөө тэгээд өгдөгчгүй ер нь тэгэл тэгж хийх ёстой шиг л. Одоо бол шууд компьютер гарцсан. Одоо ч одоо ярих юм байхгүй. Одоо тэгж гоохон байхгүй байхгүй. Одоо яаж тэр хэнийгээ тэгж Хуучин бол одоо тэгж талигаа чиг зурдаг бүр мэрэгжилттэй улсууд энэ төр зөндөө байсан байхгүй манай дунд бол зураач тий. Хөдөө бүр ялангуяа чи ерөөс нэг тим юм хийх ёстой хүн шиг л. А ерөөсөө л талигаа ч тий. Тий. Зурж өгдөг одоо юм зур. Гэхдээ тэр чи одоо хүн бо юм болсон байна шүү дээ. Тийм ээ тий. Муу юм биш. Сүулт явж яхад энэ тэнд бас айлт энэ төр ганц хоёр зураг харагддгий.
одоо хүртэл тэр хаймрт нь одоо юу гэдэг нь тийм бас залцсан энэ төр байдгийн шүү. 90 он хүртэл одоо Монгол улсад юу гэдэг 21 оноос 90 он хүртэл Монгол төр реалист зураг хөгжлөө гэж ярьдаг байсан тийм ээ. Одоо социалист агуулгатай гэдэг юм, марксист агуулгатай, араа коммунист гэдэг байсан юм. 90 оноос хойш ямар зураг хөгжиж чинь ер нь Монголын уран зэрэг дэлхийн төвшөнд ер нь хаах нь үед юм бэ. За ийм бол их том асуудал. Энэ бол одоо биднээс одоо хэдэн хоног хэдэн сар яриач бараг барахгүй асуудал байна л да. Зүгээр яг хөө зүгээр тэр социалист реализм гэдэг нь яг тэр чинь одоо юу гэдэг юм те энэ намхныл том юм. За тийм ерөнхийдөө бид нар одоо Монгол зурагтай байсан улс тийм манай дүрслэх урлаг маань одоо дэлхийдээ ерөөсөө хүл нийлүүлж явсан л одоо тэр бурхны зураг юу гэдэг юм одоо тэр манай хуучин Монгол зураг маань бол бид нар чинь дэлхийдээр хосгүй бурхантай шүү дээ. Тэр нь одоо өндөргөгийн зан үзэр гэдэг тийм тийм бурхан байсаа. Тэр хүний дайтай одоо хажууд нь навцраад одоо ярих гэдэг юм уу жишг хүн гэж. Заавчлаараа нэг зочныг авчлаа байна уу? Байна. За таа энэ өрөөний дүргий аа. Аа сүм дүргий. За. Оо би таарас. А санчилгаагаас нэг юм асууя. Би бүр хөдөө орнотгоос ярьж байна. За. Алло. За за. За. А би санчилгаагаас нэг юм асуух юм. Одоо манай нэг хүүхэд зурдаг хүүхэд байгаа маа. Яр яр та зургтийнхаа дууг бүр мөсө хаачаа зөвхөн утсаараа бидэнтэй яриараа. За за. Баатла. Би зурдаг хүүхэд байгаа маа. Тэгээд биний хөгжүүлэгтэй зэрэг одоо сум орнууд бас нэг юм байдаг. Одоо хүүхэд одоо өөр өөр зүгээр дураад явж одоо бодохгүй. Одоо майн дугуйлан мугуйлан мэрэглэн тийм хүмүүс байдгүй. Тэгээд та хаанаас харахгүй. Яг хаанаас? Та хаанаас? Оо би бол захны хамгийн өөртөө захны баян төлөс ярьж байна. Оо захны баян төлөс. За. За. Яах вэ? Тэгэхээр тэр хүүхдээ одоо ирээ яав дээр үү? Зуруулаад ах уу? Гар үзнийг дээд одоо тэр буруухад буруу зурдаг болчих юм шиг ингэж бодоод байна л дээ. За. За баярлаа. За. За. Яг хөө танд хариулж яг хөө би бол нэг юмд хүнийг ерөөсөө бидний саяны энэ нэг хэдэн жил олж авсан нэг эргчлөө гэдэг нэг юм байна. Тэгээ эргчлөөгөө идлээд тэр хүн өөрийнхөө дураар л одоо болох одоо нэг тийм тал нэг зам нь. Гэвэл тэр юм хийх бодгонд л өөрөө хичээж хийж байна уу үгүй байна уу одоо тэргээр амьдрах гэж байна үгүй гэдэг нь тэр бас тавлингийн нэг талда асуудал байх л да. Хов тавлин. Тийм тийм хов тавлингийн асуудал байх. Нөгөө талда хэрвээ тэр хүнээр мэрэгжлийн зураач хийя гэвэл тэр авиас бэлгийн энд хотод одоо мэрэгжлийн олон сургууль байна. Энэ сургуулиудаар навцраад үзүүлээд мэрэгжлийн багш нараар нь дагуулад ингээд хөгжөө гэвэл бас нэг их сайхан зам байх юм. Өнөөдөр бол Монгол улс маань ямар байдалд байгааг үл та өнөөдөр хүүхдээ дэлхийн хаанч айлч улсад дураар сургаж болох тийм бололцоо мөнгө төгрөг нь байгаад одоо тэр авиас билэг нь байгаад одоо яа гэвэл тийм бололцоо бол байгаа үндсэндээ зүгээр тэр яаж яах одоо яаж хүүхдээ яаж хөгжүүлэх гэвэл тэр мэрэгжлийн багш нараас нь ирж асуувал болох бах л да. Тэрнээс одоо зүгээр ингээд тэх ёстой ингэх ёстой гэж хэлэх юм бол байхгүй. Заавал хүний харж байж одоо тэр зурсан юмыг харж байж л хэлэхгүй бол болохгүй л юм л да. Ягагт энэ зураг гэдэг маань нүдний ойсрал. Тэгэхээр нүдээрээ л харж
тэр хүнийг одоо ямар шуу янз юм юу болох шинжтэй юм гэдгийг бол харж хэлж өгч болох байх л да. Гэхдээ та энэ одоо манай чинь сургуулиудад бас зургийн хичээл мичээл заадаг уу яадаг уу тийм баа. Би над тийм байхгүй. Би бол тийм ерөөсөө шавьч байхгүй сургуульд юу яаж байгаагүй. Багш болох надад ерөөсөө тэр багш болох авьяас байхгүй. За гэж би боддгоо. Ягаад гэвэл ер нь одоо энэ багшлна гэдэг чинь бас тодорхой том авьяас шүү дээ. Тэр чинь зүгээр нэг хүн болгоны ч хийж чаддаг ажил биш баг. Тавал ингээд ганц дуучих бол яг л Пикассотой айтхан л арх. Би уулын санчир юмсан. Санчир юмсан. Та шашин шүтдэг үү? Ой шашинтай байдгүй хаа. Бурхны шашинтай. За үзэгчтэй ингээд рекламны пауза гэдэг чинь нөгөө Якубович тэр шиг нэг ганц 2 минут реклама явагдах бах. Тэгээд дараа нь манай зочинтой эргээд холбогдъё тавагд. Би сакс тоглох дуртай. Би мэрэгжлийн хажуугаар саксан мөнгө спорт орохгүй тулд хитүүгнийг сонгосон. Өвчтөндөө шаналж байгаа хүмүүсийг хараад би тэдний туслахын тулд өмчлсөн. Гэхдээ эмч хүнд хамгийн чухал нь мэрэгжлийн ур чадвар. Игтлэн бодогч бол маш хариуцлагатай мэрэгжил. Тэр хэрээрээч байгууллагынхаа хамгийн гол хүн байдаг. Сувлэгч хүн гол нь хүн чанартай, хүнлэг ах хэрэгтэй. Яг л ээжүүд шиг. Би өөрийгөө тоног төрөмжийн эмч гэж боддог. Яагаад гэвэл эмдгийн өдөр инженерийн ажлаас эхэлдэг. Дүгэн. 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 Боловсрол соёлын шинжилгээ ухааны ямар аттестатлагдсан, агшин төвшөнд маглан итгэмжлүүлсэн, менежмент, бизнесийн хөтөлбөрүүдэд олон улсад маглан итгэмжлүүлсэн Итүүгэн их сургууль дараах ангиудаа нэмэлт эсэлтийг авч байна. Бакалаврын орой хичнээн ангидаа нягтлан бодох бүртгэл, төрийн захиргааны удирдлага, цорьлох хувь Магистрийн өдрийн ангида эмнэл зүүн ангаах ухаан, сувилах уу, эмзүү, био ангаах. Магистрийн ичнээ ангида төрийн захиргааны удирдлага, бизнесийн удирдлага, нэгтлэн бодох бүртгэл. Докторийн өдрийн ангида эмнэл зүүн ангаах ухаан гэсэн мэргэжлүүдээр таныг урьж байна. Япон машинтай ирэх мүүд. Явах хэд ангийн оншилгааг ердөө 5,000 төгрөгөөр хийж байгааг та бүхэн дуусна. Наран туул явах замдах ЭСА төвд байрлах Япон авто сэлбэг засвар онцлогооны төвд яг одоо очивол бүх загварын Япон авто машины сэлбэгүүд өндрөөс өндөр чанар, үйлдвэрийн хадуу стандарт өсгөж нугалсан үнэгээр бодлоодлагдж байна. Амортизатор, бүрш, наклал, бол хитэй босоо тэнцвүүлэгч, өндгөн тулгуур, тяг, шарнер, цаап, шарик, бүх төрлийн түлх гэр зэн гээд Япон авто машин хөдөлгөдөг хүмүүс яг хэрэгтэй шин сэлбэгүүд бүгдээрээ байгаа. Мөн зөрөөд ирсэн эрхэм танд онцлогоо болон засвар, сэлбэгийн үнэгөөс өөрлөлт Ховор сэлбэгийн захиалга гээд яг хэрэгтэй бүх үйлчилгээг нэг дорн үзүүлэх болно. Хаяг замын цагтаахаас наран туул явах замд ЭСА төвд байрлах Япон авто сэлбэгийн засвар онцлогооны төв. Утас 8927-9933, 8929-33. Итүүгэн их сургуулийн харьяа байгалийн ухааны гүнзгийрүүлсэн гадаад хэлний хосолсон сагсан бөмбөгийн сургалттай хүлэг ерөнхий боловсролын сургууль нь 2009 онд байгуулагдсан. Манай сургууль хичээлийн тоглог анги танхим, стандарт биеийн тамирын зал, номын сан, өдрөмжлөх бүлэг бүхий орчин үеийн цогт сургууль болоод байна. Анги бүр 15-20 сурагчтай, багш нарын 80% нь эрдмийн зэрэгцэлтэй. 1-5 дугаар ангид математик, англи, хятад хэл, саксон бөмбөг, хөдөлгөөнд аэробик, дам, IQ-гийн хичээлүүдээс сонгон суралцах боломжтой. 7-12 дугаар ангид математик, физик, англи, хятад хэл, хим, биолог, саксон бөмбөгийн хичээлүүдээс сонгон суралцахын зэрэгцээ ёс зүйн цогц сургалтанд хамрагддаг. Өвөр Монголын Баяннуур аймгийн Монгол дунд сургуультай сурагч солилцооны хөтөлбөр хэрэгжүүлдэг. Төгсөгчд Итүүгийн их сургуульд хөнгөлөлттэй нөхцлөөр элсэн суралцах боломжтой. Хүлэг бүрэн дунд сургууль. Байгалийн гаралтай эрдэн шишээр хийсэн амин дэмэр баялаг эрч хүч аж жаргалын амтыг Монголд үйлдвэрлэв. Мистер Корн ганцаараа идэхийг хориглоно. Эблийн телевизгүй аль юр хүдийн анхааралд. Optimum Network. Олон сувг дамжуулах компани телевизийн 111 сувгийг түгээж эхэллээ.
хэрэгтэй асаа. Оо, Улаанбаатар хотын захын хороолыг хамарсан олон сувг дамжуулах Сүлжээ компани. Хүлэг сургуулийн дэргэдэх авхаалчтай хүлэг бэлтгэл анги нь цэвэр тохлог орчинтой бөгөөд өдрийн 4 хоолтой юм аа. Бэлтгэл ангийн сурагчдын хувьд уншиж бичих, бодод сурах дадлага эзэмшхийн зэрэгцээ дараах сургалтуудад нэмэлтээр хамрагдах боломжтой юм. Үүнд даам IQ-гийн сургалт, баруун зүүн тарих хөгжүүлэх дадлага болон дуу хөгжмийн хичээлийг чадварлаг багш нараар заалгах, мэдлэг чадвар эзэмших давуу талтай юм аа. Өчтөө рекламны пауза дуслаа. Тэгэхээр өнөөдрийн зочноор зураач Намхай Цэрэнгийн санчирхай оролцож байгаа. Тэгэхээр та түрүүн тэглээ би бурхны шашин шүтнэ гэж хэллээ тий. Тэр талаараа жоохон ярих байл. Яг биднийсийн бас нэг ярьж исэн юм нь болохоор нэг Монгол зураг ер нь уран зураг хаан байгаа юм би гэсэн нэг юм. Тий. Тэнд тэглээ дуусгах чий тийм ээ. Энэ асуултанд энэ зан уузрын өндөр гэгийн зан уузрын тухай ярьж байгаа явдал нь бол одоо энэ манайх сая ойгийн хийлээ баярын тэмдэглэл тэгэхээр нэг үг бий бол сонсоогүй байхгүй энэ дэлхийд хосгүй хүн одоо боддоо нэг хүн дотор одоо нэг хүний авиас билег гэж одоо хэрвээ цогцолдог бол одоо энэ шиг одоо хүн энэ хорвоо дээр хоёр дахь юм хүн гараагүй. Тэг. Улс төрж одоо өнөөдрийн хилдэгэр тийм ээ. Шашны тэргүй. Шашны тэргүй. Улсын тэргүй. За. Тийм ээ. Тэгээд уран зураач. Уран баримлчин. Ийм тэгээд энэ чинь шашны тэргүүн гэдэг мөн одоо харамгүй ном зохиол бичсэн Монголд одоо бурхны шашныг дэлгэрүүлсэн энэ бүх ийм их юм нэг хүн хийлээ гэж бодоход ерөөсөө энэ игнэшгүй хажууд нь ерөөсөө ямарч дэдхийн ямарч сууд хүнийг авцраа тавихад бол багдна. За энэ хүний хаанч хүрэхгүй. Одоо зан уузрын хийсэн бурхад бол бурхны бурхан. Одоо энд байгаа юм. Тийм энэ ногоон дэрх цагаан дэрх одоо энэ 21 дэрхийн өнөөдөр хүртэл манайх авж үлдсэн явдал нь бол одоо юу хэлж яах вэ? Энэ дэлхийд ер нь хосгүй. Энийг ойлгодог, энийг мэдэрдэг, энийг цааш нь ер нь авж явж байгаа. Манай энэ Монголын зураач чинь бол энийг үргэлжлүүлж явж байгаа байхгүй юу? Бидний удам, угсаа энэ. Эннээс урд бол одоо Иран иранский миниатюр Ираны одоо жижиг зураг одоо гэж одоо нэг тийм Тибризийн сургууль одоо энэ төр гэсэн нэг тийм хүний нэрээр Монголын урлаг дэлхийд тарцсан байхгүй юу? Аха. Хүний нэрээр. За. Тэр чинь Илхадын улсын уран зураг чинь Ираны зураг биш. Монголын зураг байхгүй юу? За. Ойлгож байна. Илхад үе. За. За энэ одоо энэ хятадын одоо яриад байгаа одоо Хувилай хааны үеийн уран зураг Монголын зураг тийм энэ гих мэтлэнгийн манай энэ хойч үе бол дэлхий одоо таниажгүй үзээжгүй тэгэд дуурахлаа цочдөг байхгүй юу яриад байгаа юм бид нар чинь эднэр чинь юу ээ Юу Монголч нь бүдүүлэх тийм ээ харанхуй. За. Тэр олон 70 жил одоо бид нар тэллээ шүү дээ. Тийм бид нар шиг одоо бичиг үсэггүй ерөөсөө тэмбүүндээ одоо ялаа батхандаа баригдсан одоо тийм амтан байсангүй гэж. Тийм бичиг үсэг мэдхгүй ерөөсөө нэг л их л юмнаас чөлөөлсөн улс шүү дээ. Аа. А үнэн хэрэгтэй бол шал өөр байхгүй.
дэлхийд хамаг юм а бэлгэлээд өгцсөн л. За. Тэгээд одоо өнөөдрийн асуулт одоо өнөөдрийн одоо манай Монголын дүрслэх урлагийн байдал ер нь дэлхий хаана байна уу гэж. Тэр дэлхий тэрнийг ойлгох ёстой. Бид нар хаана байна уу гэж. Тэд нар хаана байгаа бидний дэр гэдэг. Байхгүй юу? Тэрнээс бид нэр одоо нэг одоо юу гэдгийг Европ юм уу одоо Хятадын ч юм уу тэдний хажууд бид нар хаана байна вэ гэж ярихгүй. Аа. Ойлгож байна. Гэхдээ би наадгач ойлгохгүй. Бид нар бол тэгж ярихгүй. Тэд нар бидний хажууд хаана байгаа вэ гэдгийг гэж ярих хэрэгтэй. Тий. Эднэр тэгж ойлгоно. За. Цагтаа. Энд юу их хэрэгтэй юм гэвэл нөө олон нийтэд таниулах хэрэгтэй шүү дээ. Бид нар юу хийв? За. Бид нар чинь одоо нэг томын тогооны нэг үлгэр чинь яваад л байгаа шүү дээ. Тэгээд тэгээд хүний юмыг сайхан гээд өөрийнхөө юмыг байгаагаач мэдхгүй. Одоо Монголын зохиолчд гээд дэлхийд одоо дуурж байгаа юм байна уу байхгүй. Одоо энэ бурхны шашны чинь одоо ихэнх гол зохиолуудыг монголчууд бичсэн шүү дээ. Хамаг том том нээлтүүд юм тийм ээ. Тэр энтрийг бид нэр ярихгүй, ярьж чадахгүй л байгаа байхгүй. Дэлхийд одоо дуурч чадахгүй л байна. Одоо тэнд нэг Нобелийн шагналгын, тэр нэг Пулитцерийн шагналгын, ийм шагналгын тэр хоорондоо тэр нэг улсууд чинь юу гэж бид нартэй, бидний сүүгмийг мэдхгүй учраас өдөртөө бид нэр ярьж чадахгүй байна. Бид тэгвэл тань өөрийнхөө юмыг таниулах ёстой байх. Тэгэлгүй одоо саяханаас л одоо энэ минь дооё ч гэдэг юм уу одоо нэг гэдэг ганц хоёр хүний одоо юмыг бас нэг орчуулж одоо нэг таниулж өө ин чи бас өдөр чи хөөш зохиол бичдэг юм байна энэ төр зураг зурдаг юм байна энэ төр гэх. Энэ зүйл ямар ч байсан таныг бол бас энэ ч таниад Европын холбооноос 2004 онд юу өгсөн байж тээ тийм ээ шагнал өгсөн байна. Тийм ээ тийм. Урлагийн. Тэгээ наадчч бол яг вэ тийм гэхдээ ерөнхийдөө бидний том алдаа бол бид нэр өөрсдийгөө нэг доош нь дараад юм уу одоо тэр хүнтэй харьцуулах гад байдаг ерөөсөө анхнаа. Энд чинь бид нар сүүлийн 25 жил тэгэж явлаа. Та мундаг юм бол таны зураг 700 сая доллар хөрж байгаа юм бай. Тэр бүр мөрж байгаа мөнх нь ол уг болчиход. Хүрээгүй л муу зурагч. Хэдий ч нэл өндөр үн хөрж ин тэр зураг нь тэгвэл сайн зурагч л гэж ойлгодог болсон биш үү? Тэр одоо жишээ нь тэр Ван Гог ийм юм дээр ч одоо тэр Голландын нэг зураач байсан шүү дээ Ван Гог гэж. За. Тэр нөхөр бол ерөөсөө амьдралдаа нэг зураг зараагүй. За. Өөрөө зурж явах үедээ. Зурж амьд байх. За. Ширүүн байх үедээ бол нэг зураг зараагүй. Ах нь одоо тэр зураг зардаг бүр пүүстэй тэгээд тэр Ван Гог чинь одоо хэдэн зургийг зарах гэж үр үүлээ үтсэн чадаагүй амд багт нэг зургийн доод нь тэр үе энэг балай нэг баахан тусан бодог нялчсан юм шиг хин авдаг юм тэр гэдэг ингээд тэр үе үеэр байхгүй аа уран зураг гэдэг маань хэдэн жилийн дараа дараачийн үе нүд дасах гэж бас байна юмд тэр нүд дасаад одоо нэг одоо бол манайх чинь ёо нөө одоо эдийн засаг юу гэдэг юм одоо нэг одоо наад зах нь одоо саяны нэг 20 хэдэн жил дотор мөнгө гэж байдаг юм байна гэдэг нэг юм ойлголттой болоод эхэлж штеп одоо миний л ойлголтоор бол тий мөнгө гэж байдаг юм байна энэгээр чинь бас нэг тэр толхнаас өөр юм авж болдөг юм байна өөрөөр тэрний чинь бүйлгэн оруулж янз бүрийн юм болдөг юм байна Тэр хөрөнгө гэдэг асуудал бол одоо хөрөнгөтөн гэдэг асуудал одоо л дөнгөж тэр анхныхаа шатандаа явж байгаа юм болов уу да. Тэгэхээр чинь энэний дараагаар хүн юм үнэлж сурах ойлгож байна үү те үнэлж сурах үе ирэх бах. Одоо манайх чинь дуу хөвгч юм хүний авьяас өнөөдөр хүний авьяас гэж ярьж байгаа бид нэр өөрсдөө маш их авьяастай улс гэж ярьж байгаа мөртлөө одо авиас үнэлэх үнэлгээ гэж байна уу? Тийм ойлголт байхгүй байгаа байхгүй. Монголд. Монголд тий. Одоо нэг жаахан одоо нэг тэр нэг одоо зохиолчийн эрх энтер гэж ярих гад байна шүү дээ. Тэр байгуулга нь бол байгуулгадад одоо хэдэн жил болчлоо. Тэгсэн. А эрхийн тухай ойлголт ард түмэнд бол байхгүй. За нэг зочноо авчлаа.
За та шууд утсаар холбогдлоо. Асуултаа тавих уу? Ану. Аа, та зургийнхаа дуу аярхан болцоод утсаар ярихгүй юу? Миний ойлголж байгаа та бие муутай хүн тийм ээ. Нэг жахан хөдөлгөхөд жахан төвөгтэй юм аа танд юу. Тэгээд оо зураг зурх гэж та өөрийнхөө санааг л гаргах гэж л хичээ. Тэгвэл тэр чинь зураг болж магадгүй шүү. Энийг огт зурагтай холбоогүй юм асуумаар байна л да. За 90 оноос өмнө бид нар социализм байгуулж яхад хүний нэр төр гэдэг юм чухал байла. Ер нь монголчууд нэр хугарахаар яс хугар гэдэг байсан. Эх орно гэж боддог байсан. Эх орныхоо төлөө ажиллаж гин гэж боддог байлаа л да, тийм ээ. Эх орныхоо төлөө сурж гин гэдгээс би өөрөө одоо өөрийнхөө төлөө сурж гин гэж ярьдггүй байсан шүү дээ, тийм ээ. Тийм өрөг даалгавартай, намын даалгавартай гэдэг юм уу, яамны даалгавартай гадаад бид явж сурж ийсэн. 90 оноос хойш ерөөсөө л өөрийнхөө төлөө мөнгө олохын төлөө л гэдэг болчлоо. Аль нь зөв бэ? Хоёулаа зөв юм уу? Тэр зүг буруугийн шүүдэг хүн би биш. Нэгдүгээрт. Зүгээр одоо аль аль нь сонин үе. Биднийг тойрж байгаа одоо бидний энэ нэг ер нь адстай үед амьдарч байгаа гэж би ойлгодгоо шүү. Тэгмээ бид нар янз бүрийн юм үзэж штеп. За аль альний нь харлаа үзлээ одоо энэ дотор энэ юм уу энэ хүн болгон энэ өөр хөрөө сонгох байх л даа. Энийг одоо тэр нь мо энэ нь сайн гэж хэлэхэд одоо арай эрттэй байгаа юм болов. За. Та эртэд эгэл телевизээр ярьж өгч байгааг нь харлаа. За. Нийлэн ширүүхэн ширүүх аваад. Уу ширүүхэн гэх юм их сони юм ярьсан л да. Зориг акцентаа холбоотой. Зориг акцентаа холбоотой. Тэгэхээр би ч одоо шудраг иргэдийн фронт энд тэргүй ингээд улс төрт одоо 10 жил явж байсан болохоор би асуултаа шууд асуучих гэж бодож байна. Хүн болгонд нэг дотор нэг бодогдож байгаа юм байдаг л да. За нэг зочныг авчаад за та асуултаа манай зочин тавихгүй юу? За таны сонсож байна. Алло. Байна уу таны сонсож байна. Одоо зургийнхаа дуу хүмүүсээ хайрхан болгочоод утсаараа ярихгүй юу? Алло. Сонсож байна. Тэгэхээр би ерөөсөө шууд л асууя гэж хүн болгон янз бүрээр одоо зоригийн алгын талаар нас барсан дээр шалтгааны талаар боддог баах тайлбарладаг мэдээж өнөөдрийг хүртэл хэрэгтэн олдоагүй. Олдоагүй. Танаас тэгээд сэтгүүлч тэгээд ийглийн сэтгүүлч асуусан байсан баха. Асууж яхад та хэлсэн энэ хэн одоо энэ цаана байх уу? Хэн алсан гэж бодож гээ гэж би тэр асуултыг бас тавьмаар байдаг. Та зоригтой бас нэлээд ойр дотно байсан хүний хувьд. Одоо тэр гэхдээ та би нэг юм хэлье. Хамаагүй бас ярьж болохгүй байна. Хамаагүй ярьчих юм бол хэм мэд арай нөгөө зоригийн алдагтай холбоотой тухайн үед байсан олон цагдаагийн офицер янз бүрийн байдлаар бурхан болсон эсвэл хамаагүй дугуурлал ажилтнаасаа хусагдсан янз бүрийн юмуд байсан шүү дээ. Та бас бодоорой. Би бас таныг элдээ өмнө холбогдуулмаргүй байна. Таны наад санаа чинь баярлалаа. Ер нь та бас намайг өрөвжил байгаа юм байна. Гэхдээ мэдээж та хажууд нугааг болохоор хэрийг мэдэхгүй шүү дээ. Бурхан биш юм. Тэгэхээр одоо би наад асуултанд чинь хариулахгүй байж болох байхаа. За. Тийм ээ. Энэ иймэрхүү юм чинь одоо би хэрвээ цагдаагийн одоо байгууллагч юм уу одоо энэ төр хүчний байгууллагч гэдэг юм уу ямар юмд нь тэнд нь ажиллаж байгаа ажиллаж байгаасаа хариуцж исэн бол нэг өөр хэрэг байх л да. Одоо тэгээд мань мэтийн амнаас чинь одоо таамаг мэтээс таамагаас өөр таамаг гарах одоо ямар ч одоо
ирэх байхгүй нь та амглах чи ирэх байхгүй. Би бол мэдхгүй. Мэдхгүй. Тэр одоо юу болсныг ч одоо сайн мэдхгүй. Тийм. Миний мэдхэж асуудал бас биш байна. Тийм. Монгол улс одоо сүүлийн 25 жил ер нь хаш яваад байна. Бид арцсан нэгэн байгуулна гэдэгсэн чи одоо арчил гэдэг юм хүмүүс итгэхэ болчлоо. Тэр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан Джимми Картер одоо нэг 7 хоногийн өмнө хэлсэн дээ. Америкийн нэгдсэн улсад арчил байхгүй ээ. Энэ үгсээ арчил гэдэг юм сүнсөө Америкийн нэгдсэн улсад. Одоо бид нар олигархч нийгэм рүү явж гэнэ гэдэг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан хүн хэлчлээ. Өнөөдөр манайд ямар нийгэм байна энэ ер нь. За тэр бас одоо мэдхгүй гэж хэлэхэд зүг бах л дээ. Би бол зүгээр яг энэ нэг тэр 90-д онд чинь эн манайханд хэлжсэн байхгүй. Гэхдээ энэ манайхыг идэх мөхөө хүн одон шүү дэлхий дээр. За. Тэр манай энэ доор байгаа бидний энэ одоо өвгчүүл биднэрт одоо онгоноор навж өгсөн энэ байгаль дэлхийгээ одоо бид нар чинь хариуцсан шүү дээ. Тийм учраас одоо та нар тэр явж сурцаа юу хинтээ ямар мангастай тулдах гэдэг байгаа ихлээд мэдэж явъя. За. Эдгээр бүгдээрэнд нь одоо хэлж ирсэн байхгүй юу? За. Тэгэхэд одоо яг манайхан чинь зарим нь одоо үгүй энэ чинь яваад өчгөл энэ чинь энэ Монгол улс чинь юу болох юм энэ гэдэг одоо урдаас нэг тиймэрхүү юм хариулаад бүгдээрээ ерөнхийдөө нэг тийм нэг курс мурс одоо юу гэдэг нэг тийм нэг жижиг одоо богино хугацааны янз бүрийн юмд явжсан нэг тийм нэг лекц сонссон болоод тэгээд яг одоо уулын одоо арчлагч тий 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 одоо өдөр чинь яг чухам юутай тулж ямар одоо байдалд одоо социализм чи үед чинь бас тэр 70 жилийн дотор чинь бид нэр хинтээ юутай яаж харьцгаа мэддэг болцсон үе байхгүй юу? Зөвлөлтийнхэнтэй яаж ярих вэ? Германуудтай юу гэж ярих вэ? Яавал одоо бас нэг жаахан нааштай байх уу? Ер нь энэ хин юу биднээс хүсээд байгааг нь мэддэг байсан. Одоо бол бид нар чинь чухам хинтээ яаж ярих? Дэлхийгээр нэг тартсан монголчууд тийм ээ. Дэлхий тэр чигээр энэ рүү ингээд гүгээд орцоо одоо гудамжаар явж байгаа чинь ер нь хитэн хүн нь гадаа түн явж байгаагийн ч сайн ойлгохгүй шүү. Одоо мөнгө өгсөн болгон сайн хүн болж байгаа. Одоо мэдхгүй тэрнийг бол би мэдхгүй. Зүгээр одоо тэр энэ олон улс юу хийж байгаа юм тийм ээ. Хин юуг нь авцсан байх. Одоо хүн амьдны ард төмний маань дунд бол зөндөө янз бүрийн яриа. Тэг янз бүрийн яриа байна. Одоо энийн одоо тэр нь өгсөн байна, авсан байна, юу яасан байна гэдэг ингээд Ян зүрийн юм ярьж байгаа. Зүгээр энэ дотроос жоохон хин нь үнэн хэлээд байгаа. Хин нь цаанаасаа төрхрээд байгаа. Хин нь зориуд ингэж хилгүүлэх гээд байгаа. Одоо юм их нарийн болчих. За, их ширүүн. Та чөлөөд чөлөөд уран бүтээлч. Тэгэхээр ер нь чөлөөд уран бүтээлч гэдэг хүмүүс маань бол улс төрөөс үргэлж ангид байдаг. Тэрийг сонирхдаггүй бах тий. Оо сонирхдаггүй яах вэ? Энд чинь амьдралын чинь бүх хэлбэр маяг одоо бүх юмын сонирхын шүү дээ. Энд чи ягт гэвэл уран бүтээлч гэдэг чинь бидний нөө номоор бол энэ болж байгаа үйл явдлаа ойлгож байж хин штэ. Энэ чинь хамт өвд үед нь хамт өвдөн энэ улс эх орнтойгоо зовх үед нь хамт зовно. Энэ чинь бид нар чинь тустай улс биш шүү дээ. Яг хөлийн чандд гарчгаад гаднаас нь гарчгаад аа тий Нэг Монгол гутал зурчгаад тэгээд одоо тэрнийг зараад хээг нь хийгээд ингээд хүнд таалагдаад яваад аж болно л доо. Аа. Тэг зүгээр миний одоо заалгасан номоор бол эн чинь би энэ их орны гишүүний хувьд нэг иргэнийх нь хувьд би их орно бол би гэж үздэг. Би чинь их орн байхгүй. Би байхгүй бол тэгээд их орн байхгүй шүү дээ. Аа. Чи миний л юм байхгүй. Хувийн. Аа. Тэгээ миний хувийн юм чинь би сонирхолгүй яах вэ?
хажууд нь хин юу хийж байна, яаж хийж байна. Тэр чинь сонирхно шүү дээ. Сүүлийн үед бол энэ хятадын нөлөө Монголд их болоод байна. Ер нь аажмаар энэ хятадууд Монголын эдийн засгийг натгахчлаа, ер нь атгаж эхэлж байна гэж яриад байна. Урд нь орсууд атгаж ирсэн гэж яриад байдаг. За миний бодлоор орсууд тийм ч амар атгаж байгаагүй. Их юм бэлгэлж ирсэн Монголд. Одоо тэр ган уйггүй бичсэн нийтлэл байгаа. Гана цаг юмэн дээр социализмын үед тэр муу хилээд байдаг орсууд Орс ахнар гоё зөвлөлтийн 360-аар томоохон аж ахуй нэгж объектыг барьж өгсөн. За Болгар тийм барьж өгсөн, Унгар тийм барьсан, Герман, Польш гэх тэр үеийн социалист онууд Монголд маш ихэн барьж өгчээсэн гэж яриад байсан байна. Тэгэхээр наадах дээр чинь бас одоо эхлээд хятад гэж ярьж штэ. А бас хятад тий. Эхлээд бүр дааш эхлээд. Тий. За. Хоёрдугаар эх орны одоо хэлээд байгаа сая одоо ОЭГ-ийн хийлээ. Хоёрдугаар дайны дараа гар чинь яасан гэвэл зөвлөлт холбоод улс маань ганцаараа байдлаа шүү дээ. Аа. Монгол улс чинь хамаг байдгаараа туслалаа. Тэвлээ. Тий, бид нэр бол ерөөсөө сүлийн морь одоо сүлийнх хэдэн үхэр адуу бүх юмаа л өгсөн. За. Тий, анчт нь одоо явж зэрлэг ахаа гахаа хүртэл ангинч одоо зөвлөлт рүүгээ явуулсан фронт. Тэрний дараа анх одоо хятад дөнгөж тэр эх орны дайн иргэний дайн дууссаны дараагаар тэр үхэн тэмдэг гэж хэлэхэд манайд 200 гаруй сая долларын тусламж 45 оны дараа юу тийм шүү дээ. Өртөлөг байсан биш үү? Гүүг 50 мянгат байна уу? Тэр юуч гэж хэлж болно? Их тайвны гүр. Вэ, тэр инг тайвны гүр одоо хар хорны сангийн ажихгүй налайхын зам энэ хотын чинь бүх одоо анхны царцсан хар замын чинь хятадд л барьсан шүү дээ. Бүр Английн одоо хуучны дээр үеийн одоо нөө уураар ажилдаг одоо машинуудаа авцраад тэгээ 66 оны дээрээс нэг айлчлалын дараа орсууд үгүй тэр чинь үгүй тэр хятадын чинь тэр бүгдийг нь бодно шүү дээ. Тэг тооцоо хийнэ гэвэл тэг ганцхан зөвлөлтийн гэхгүй Германы гэхгүй хятадын энэ том өгөөмөр тэр юу гэж чинь бас бодох хэрэгтэй шүү дээ. 25 жилд Америк манад юу өгч ба тэрнийг бол би мэдэх. Ястай мэдгүй. Хоёр хөршиг бол 25 жил бид зад муулсан да ер нь. Ой. Ялангуяа Орос ахны юм ирэх байд юм уу ер нь хүнд. Туслуул туслуулчаад тэгээд тэр үгүй би ер нь хүм муулах эйг бол нөгөө нүгэл гэж бодож байгаа шүү. Одоо манай Бабур нь хамгийн сайн муулж байгаа шүү дээ. Одоо ирэх байдгал юм байлгүй үгүй тэр чинь юмыг муулна гэдэг чинь одоо юмны учрыг хэлэх нэг өөр. Тийм үү муулж хэлэх нэг өөр. Ямар учиртай хиний даалгавраар юу хий гэдэг вэ? Яах гэж болоод та арчил гэдэгт итгэдэггүй юм арчил гэдэг юмд одоо. Үгүй арчил гэж байна уу Монголд? Монголд байлгүй яах Монголд хизээч арчил байсан. За. Тий. Тэр буцгаа тэр 30 хэдэн онд ч гэсэн Монголын арчил чинь Монгол хүний хувийн өмч. Тийм ээ. Тэр арчилсан болоод энэ чинь гараа явчдаг. Нүгэ явчдаг нүүдэл чинь хүний чинь бариад байж болдгүй. Аа. Нэгдүгээр хөшөөлөттэй байсан байх. Нэгдүгээр. Хоёрдугаар, гуравдугаар хамгийн сүүлийнх нь цэгэн дээр нь нөө нүүдэл чинь хүний чинь эрх ашиг л байгаа шүү дээ. За. Тий. Өдөр чинь дургүй бол тэгэл яваад байна шүү дээ. Тий. Нууц товчон дээр чинь байгаа шүү дээ. Тэгээ эзэн хааныг одоо дээчтэй тэр уулын мохор тайчаад л бүгдээрээ нүүсэн биз дээ. Хаяад л явсан. Украиний асуудал дээр нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн уралдаан дээр нөгөө санал асуулга болоод Оросын талаар санал асуулга явж хахад Монгол түдгэлцсэн хариу өгсөн. Оросыг дэмжээчгүй нэг Америкийн талд ч ороагүй түдгэлцсэн хариу өгсөн. Одоо бол Монгол бол гадаад улс төрийн бодлого нь ерөөсөө төвийг шахсан бодлого барина гэж байгаа. Энэ хоёр том гүрний донд энэ зөв буруу юу? Эсвэл бид Хятадыг юм уу, Оросыг юм уу хоёулангийн дагах хэрэгтэй. За тэр мэдхгүй. Би одоо наадах чинь ерөөсөө хариу хэлж мэдхгүй. Би л тэр төвийн сагсан асуудлыг л одоо
тэр 30-40 жилийн тэрхтээгээс л сонсч байна. Тэгэхдээ л ярьж л байсан, төвийг сахисан, ямар ямны юу ч үлдээдэй нэг тийм нэг одоо орнуудын одоо юунд багтсан энэ төр гэсэн нэг тиймэрхүү юм яриад байсан. Одоо тэр чинь одоо үлэг болсон юм биш үү? Тэгээ одоо эн чинь мэдхгүй ээ. Энэ бол одоо над шиг тэр дорд улсын одоо сандаг мэддэг асуудал биш баг. Тэр дээдсэл одоо өөрсдөө тэр дээдс гэж бодож байгаа юм. Саад байгаа дээдс. Ээ мэдхгүй ээ. Тэр хаана байдгийг зүгээр тэр улсууд л одоо өөрсдөө юу гэж боддгийг, юу гэж хийдэг юм. Зарим нэгэн тэгдэг шүү дээ. Надаас асуусан юм байхгүй. Саар ордонд байгаа хүмүүс бол ард түмний зарц эдэр гэж хэлж байгаа шүү дээ. Фэнг шуй Ганбаатар, их хурлын гишүүн Ганбаатар маань. Тэр тийм л байх. Ард түмний зарцаа гэж. Хамгийн том зарц нь хаан байсан шүү дээ. А, өгнө. Тий. Хариуцж байгаа. Тэгээ ард түмнийх бүх байгаа одоо сайн сайхан одоо амьдралын одоо хангаж өг чадж байна үгүй юу гэдгийг чинь л харна шүү дээ. Та Монголын ирээдүйн хөгжилд итгэж байгаа юу? Итгэлгүй яах вэ? Үзвэл тэгэхээр Plus TV-ийн өдөр болгон 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд шууд явагддаг дотн нэндэр нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор зураач Намхай Цэрэнгийн санчиргаа оролцлоо. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маргааш өдөөс өмнө давтна. Нэвтрүүлгийг хөтлсөн шудрагийн фронтын тэргүүн Омсрынгийн Арслан. Ингээд танд би сүүлчийн нэг минут хагас орчим хугацааг өгье. Амьдрал бол маш хурдан өнгөрдөг юм аа. Тэгээ нэг ухаантай хэлсэн байдаг. Хүний амьдрал гэдэг бол чүдэн зураад асаад унтрахын хооронд өнгөрчдөгөө гэж. Би өнөөдөр одоо 56-тай, та 68-тай. Ингээ батхад нэр амьдрал маш хурдан өнгөрч юм л да. Аз жаргалтай сайхан амьдрал хурдан өнгөрчих. Хүн шоронд суул 10 жил бол явж өгөхгүй штэ. Тэгээ би бол өөрийгөө сайхан амьдрсан л гэж бодож байгаа өнөөдөр хүртэл. Та 68 хүрчлээ. Одоо 69 руугаа ороод явжээ. Утхгүй 70 хүрнэ. Ингээд танд сүүлийн нэг минут хагас орчмыг л үлдээе. Та залуучуудаа бас хандаад хэлэх юм юу вэ? Урлагтайч холбоотой юм уу? Танд ирэх нь байгаа. Тэг. Үгүй яхаа энэ танд үсэг энэ нэвтрүүлэгт өөрж оролцуулж байгаа явдалд их баяр л да. Залуучуудаа тэгэж минут ганцхан минутын дотор одоо би юу хэлж амжих уу? Тэр чинь миний хувьд бол тантай нэг санаа нийлэхгүй байж магадгүй. Би бол их сайхан амьдарч байгаа л гэж бодоод байгаа шүү. Би бол их жаргалтай юм. Би ч жаргалтай. Тийм учраас одоо нэг тэгэж одоо юу гэдэг юм энэ нь болохгүй байх, тэр нь болохгүй байх гэхээс энэ нь болж байна, тэр нь болж байна гэж би аль болохоор л өөдрөг тий залуучуудынхаа ч гэсэн одоо хэрвээ чад тэгэл одоо нэг сурах юм одоо өөдрөг санаатай л бай. Тэгээд цагаан хүн ер нь хар санаа агуулж явах хэрэгэл өөдлөхөө үлчдэг юм дүү. Цагаан санаатай юм болгоныг сайнаар бодож эргцүүлж бас одоо мууг харалгүй яах вэ? Мууг өөрөө битгий. Бусдаас нэхэн нэг өөр хэрэг өөрө хийхгүй бол тэгэл болж байгаа шуухан тийм л да уул. За би тэгэл талбай дээр хараад ганцаараа л жагсчихээ гэдэг. Тэгээ хүн өрөөд ирэх юм байлгүй. За танд баярлалаа. Зөндөл гарах байлаа. Та гараад ирэх үү хойноос? За тэр мэдхгүй байх. Би бол тэгэж тэр жагсдаг үе нь бол өнгөрцөө. За баярлалаа үзэгчтэй. Баярлалаа.